Оройн төр үзэгчдээ MBC NEWS Medeelliin хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Тогтвортой ил жуулчлал бүтээмжтэй эдийн засгийн төсөл улс аймагт хэрэгжиж байна. Аймгийн нийгмийн эдийн засгийн 7 дугаар сарын статистик мэдээллийг танилцууллаа. 10 дугаар багт зөрүү төсөвгүй сувагчлалын ажил хийгдэж байна. Стандартын бус сувагчлал хийгдэж байгаад ард иргэд бухимдалтай байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэн үед анхаарлаа хандуулно. Мэдээ хэлж байна. 2018 оны 1-р сараас эхлэн Увс аймагт Монгол улсын тогтвортой ил жуулчлал хүртээмжтэй эдийн засаг төсөл хэрэгжиж байна. 2.5 жилийн хугацаатай хэрэгжих уг төслийн хүрээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн дэргэд тогтвортой ил жуулчлал, тогтвортой хөгжил, түншлэл, хамтын ажиллагааны зөвлөл байгуулагдана. Тус зөвлөлд 4 талын төлөөллүүд багтаж ажиллах юм. Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн эрдэс баялаг түүхийн эдийн ижбүрэн санаачлагад хөтөлбөрийн 3 дугаар шатуулга Монгол улсын тогтвортой аялал жуулчлал хүртээмжтэй эдийн засаг төслийг Монгол улсын засгийн газрын тохируулагч агентлаг, үндэсний хөгжлийн газар, Тайландын олон улсын хамтын ажиллагааны агентлаг, Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн эрдэс баялаг түүхийн эдийн ижбүрэн санаачлагах хөтөлбөр хамтран 2018 оны 1-р сараас эхлэн 2.5 жилийн хугацаанд хэрэгжүүлж эхлээд байна. Үндэсний хөгжлийн газар нь Монгол, Тайланд, Герман улсын 3 талт хамтын ажиллагааны энэхүү төслийн үндсэн хэрэгжүүлэгч байгууллага бөгөөд Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 болон 3 тулгуурт хөгжлийн бодлогод тусгагдсан эдийн засгийн тэргүүлэх салбарыг нэгүүлэх аялал жуулчлалын салбарыг тухайлбал орон нутгийн онцлог тохирсон иргэдийн оролцоотой аялал жуулчлалыг хөгжүүлж орон нутагт ажлын байр шинээр бий болгоно. Ядуурлыг бууруулахад салбар хоорондын бодлого стратегийг уялдуулан ажиллах юм. Энэхүү төслийг Увс, Баянхонгор, Сэлэнг аймагуудын төсөл хэрэгжүүлэх дэд нэгжээр дамжуулан төслийн үйл ажиллагааг орон нутагт хэрэгжүүлнэ. 3 талт хамтын ажиллагааны хөтөлбөр нь Тайланд, Герман улсуудын санаачилсан түншлэлийн хөтөлбөр бөгөөд тус 2 улсаас гадна дахин нэг улс сонгож хамтран хэрэгжүүлдэг юм. Тус төслийг Тайланд улс өмнө нь өөрийн хөрш, Вьетнам, Камбож, Лаос, Мянмар, Тимор-Лесте орнуудтай хамтран хэрэгжүүлсэн бөгөөд энэ удаад Монгол улсыг сонгон хэрэгжүүлж байгаа нь тус хөтөлбөрийн хувьд их газар байршилтай улс оронтой хамтран хэрэгжүүлж байгаа анхны тохиолдол юм. Орон нутгийн цогц хөгжил түншлэлийн төслийн хүрээнд нэлээд олон үйл ажиллагааг бол явуулж ирсэн. Энэний бол хамгийн том үйл ажиллагаа нь бол манай одоо Герман улсын хамтын ажиллагааны нэмэлт бол техник тусалцааны төсөл хэрэгжүүлдэг юм байгууллага байгаа. Энэхүү үднээс бол мэдлэгийг бий болгох, тийм ээ, чадхыг бий болгох энэ чиглэлээр бол маш олон төрлийн сургалтууд явуулсан. Одоо талууд тус бүртэн сургалтууд явуулж исэн. Түншлэлт бол одоо яг түншлэл 4 талыг нь дөрвөлгөн оролцуулсан байдлаар бол сургалтууд явуулж, уулз зөвлөгөөнүүдийг хийж, тийм ээ, туршлага судлууж, гадаад дотоод одоо олон орнд туршлага судлууж исэн байгаа. За манай одоо төслийн харилцагч нар буюу өр шимийг хүртсэн хүмүүсээс бол иргэд албан хаагчдаас бол маш олон сэтгэл ирдэг. Энэхүү төслийн хүрээнд бол бид нар маш их боловсрч олон талын мэдлэг авлаа. Маш их давуу талтай байлаа, тийм ээ. Цаг үеийн үнэхээр энэ 90-100-д бол бид нар хөл нийлүүлж чадхуйц хэмжээний олон мэдлэг авсандаа маш их баяртай байна гэж хэлдгээд. За 4 талт түншлэлийнхээ хүрээнд бол бид нар хэрхэн одоо түншлэлээрээ хэрхэн үйл ажиллагааг хамтарч зохион байгуулах вэ, тийм ээ. Одоо 4 өөр байгууллага хамтарч үйл ажиллагаа хэрэгжүүлнэ гэдэг бол тэр бол тиймч амар зүйл биш. 4 өөр ашиг сонирхол явж идэг. Гэвч бид нар аймаг орон нутгийн тогтвортой хөгжлийн төлөө хувь нэмрээ оруулан гэсэн энэ том зорилго, ганцхан зорилгынхаа төлөө бол түншлэлийн маань маш идэвхтэй үйл ажиллагаа явуулсан. Хэдий одоо сайн дурын чанартай санхүүжилт нь бол тодорхойгүй юм зөвлөл байсан ч гэсэн маш олон одоо олон тооны үйл ажиллагаануудыг бол явуулсан байгаа. Эвний нэг тод жишээ нь бол хамгийн сүүлд бид нар бол баруун Монголын соёлын үеийг сурчилсан гэр аялал жуулчлалын мэдээллийн төвийг баруун 5 аймагтаа бол одоо анх удаа Увс аймагтаа бол энэ төслийг хэрэгжүүлсэн. Төслийн хүрээнд бид нар бас тариалан сумын ундрал хэмээх нөхөрлөлийг бол яг аялал жуулчлалын нутгийн иргэд түшиглсэн аялал жуулчлалын нөхөрлөл болох ийм сургалтуудыг бол явуулаад одоо бол одоо манай тэр нөхөрлөл бол одоо жуулчид хүлээж авахд бол одоо нэг шатаар ингээд алхам явсан байгаа. За хөдөө аж ахуйн чиглэлээр бид нар бас анхаарч үйл ажиллагаа явуулж байгаа. За одоо яг энэ бол одоо шинээр хэрэгжих үйл ажиллагаа болох гэж байгаа. Өмнө нь бол одоо манад маш олон төслүүд бол чацрагны талаар бол үйл ажиллагаа явуулж ирсэн.
чацрын ихний яаж хөгжүүлэх вэ гэдэг. Германы олон санхүүгийн хамтын ажиллагааны эмнэлэг одоо энэхүү төслийн хүрээнд болохоор түншлэлээрээ дамжуулан бид нар чацранаас өөр ямар төрлийн одоо жимс жимсгнийг манай аймагт хөгжүүлэх боломжтой байна вэ? Манай аймгийн иргэдэд одоо ямар өөр төрлийн жимс жимсгнийг одоо тариалбал илүү бас хувь нэмрээ оруулах вэ гэдэг тэр судалгаа шинжилгээг нь хийгээд цаашид одоо ямар хэлбэрээр явж одоо хөгжүүлж авч явж болох вэ гэдэг тэр арга зүйн тусалцааг нас үзүүлэх байна. Тус төслийн хүрээнд аялал жуулчлалын байгаль дээлтэй бүтээгдэхүүн болон үн цэнийн сүлжээг Монгол улсын 3 аймагт бий болгох, аялал жуулчлалтай холбоотой үйлчлэгийг хөгжүүлэх, маркетинг хөгжүүлэхэд төр хувийн хэмжээний хамтын ажиллагааг сайжруулах, орон нутгийн болон аймгийн засаг захиргааны аялал жуулчлалын төлөвлөлт, аялал жуулчлалын чиглэлийн менежментийг сайжруулахад дэмжлэг үзүүлэх, аялал жуулчлалын салбарын хууль эрх зүйн орчныг сайжруулах, хөрөнгө оруулалтыг дэмжих арга хэмжээг үйл ажиллагааны наривчлсан төлөвлөгөөний дагуу хэрэгжүүлэх юм а. Тус төслийн хүрээнд Увс аймагт аялал жуулчлалын гэр мэдээллийн төв өнгөрсөн онд байгуулагдсан нь ихээхэн ач холбогдол зүйл болсныг онцолж байлаа. Хотод энэ 280 гаруй хүмүүс ирсэн байна. Гадаад энэ 130 гаруй хүмүүс ирсэн гэсэн. Одоо бидний өөрсдөө мэдээллийн өдөр бүртгэл судалгаа хөтэлдэг байгаа тэрүүгээрээ. Бас тэрнээс ч илүү тоо бол байгаа. Бид яг зөвхөн тэр дээрээ бичсэн хүмүүсийнхээ судалгаа тоогоор зэрэгтэй дижүүлсэн байна. За энэ мэдээллийн төвөнд ажилласнараа ямар үр дүнд хүрсэн бэ гэхээр гадны бас ирсэн аялагчид бас мэдээллийг одоо маш сайн авсан. Бид мэдээллийг хангалттай өгч байгаа. Дээр нь мэдээллийн төвдөө бас энэ хамтын ажиллагааны хүрээнд төслийн хүрээнд нөгөө жижиг дунд үйлдвэрлэл гар оролцоодоо бас дэмжиж энэ бүтээгдэхүүн үйлчлэгийн мэдээллийн төвдөө байршуулж сурталчилдаг тийм ээ. Энэ талын бас арга хэмжээ авч бас нэлээдгүй одоо мөнгөний бас одоо борлуулалт юу хийсэн байгаа. Тухайлбал сая манай 50 улсаас бас төлөөлөгчид ирсэн манай мэдээллийн төвтэй танилцаад, үйл ажиллагаанд танилцаад, тэр гар оролцол бүтээгдэхүүн үйлчлэгийг нь үзээд тэгээд энэ өөрт хийцгээ компани энэ одоо сэлбэртэй гэрийг авах захиалга өгч бас 10 гаруй сая төгрөгийн гэрээ байгуулсан явсан байгаа. Дээр нь тэр гар оролцлын бүтээгдэхүүнүүд, тэр мөрөн хуур тийм ээ бүтээгдэхүүн сувнэрүүдийг бас судалж аваад бас ингээ нэлээд үр дүнтэй байна. Бид хүмүүсийг бас цааш тас бол мөрөгжүүлэх тийм ээ. Одоо тэр гар орлогоо бүтээгдэхүүнүүдийн нэмэгдүүлэх тал дээр бас анхаарч ажиллах. Тэр жижиг дунд үйлдвэрлэлийнхаа хүмүүст нь бас хэлж үйл ажиллагаа тогтмол явуулж байна. Бас аялал жуулчлалыг дэмжих хөгжүүлэхэд бас бодит бас нөгөө үр дүнгээ өгж байна гэж хэлж байна. Дөрвөн талтай уулзалтанд эрдэс баялаг түүхийн эдийн ижбүрийн санаачлах хөтөлбөрийн дэд захирал Батболд оролцож цаашид төсөл хэрэгжүүлэхэд хэрхэн хамтарч ажиллах талаар төлөөлөлтөд санал бодлоо солилцлоо. Дараагийн мэдээ. Аймгийн статистикийн хэлтсээс 2018 оны 7 дугаар сарын аймгийн нийгмийн эдийн засгийн статистик мэдээллийг танилцуулсныг тодруулуулангаараа хүргье. 2018 оны 7 сард нийт төрсэн хүүхдийн тоо 1104 болж өнгөрсөн оны мөн үеэс 114 нэгж буюу 9.4%-аар. Бүртгэлтэй ажилгүйчүүдийн тоо 534 нэгж буюу өнгөрсөн оны мөн үеэс 406 нэгжээр буурч 43.2%-аар буурсан байна. Халдвар зөвшөөрөл өрсөлдөгчдийн тоо 434 нэгж буюу өнгөрсөн оны мөн үеэс 64 нэгжээр өсөж 17.3% өссөн байна. Бүртгэгдсэн гэмт хэргийн тоо 199 нэгж болж өнгөрсөн оны мөн үеэс 11 нэгжээр нэмэгдэж 5.6%-аар өссөн байна. Хэрэглээний аймгийн индексийн жилийн эзэн өөрчлөлт нь 2018 оны 7 сарын байдлаар 4.9% хүрсэн байна. Аймгийн үрдүүлсэн төсвийн орлого 7 тэрбум 8.1 сая төгрөг хүрч өнгөрсөн оны мөн үеэс 21.4%-аар өссөн байна. Аймгийн нийт эдийн засгийн зарлага 38 тэрбум 673.2 сая төгрөг болж өнгөрсөн оны мөн үеэс 9%-аар өссөн байна. Аймгийн төсвийн өглөг 288.6 сая төгрөг төрж өнгөрсөн оны мөн үеэс 45.7%-аар буурсан байна. Экспортын хэмжээ 25.9 мянган Америк доллар болсон байна. Импортын хэмжээ 16 сая
237.8 мянган долларт хүрч өнгөрсөн оны мөн үеэс 38.3% өссөн байна. Банкны зээлийн үлдэгдэл 174.4 тэрбум хүрч өнгөрсөн оны мөн үеэс 5.5% өссөн байна. Аж үйлдвэрийн салбарын нийт үйлдвэрлэл оны эхнээс 4 тэрбум 931.5 сая төгрөг болж өнгөрсөн оны мөн үеэс 44.4% өссөн байна. Үүнээс уул уурхайн олборлох аж үйлдвэрлэл 555.4% буюу 6.9%. Боловсруулах аж үйлдвэрлэл 2 тэрбум 59.5 сая төгрөг буюу 30.1%. Цахилгаан дулаан нэрчин хүчин үйлдвэрлэл усан хангамжийн салбар 4 тэрбум 508.9 сая төгрөг буюу 59.3 сая төгрөгөөр тус өссөн байна. 2018 оны эхний 7 сард 1094 их амарчиж 1104 хүүхэд төрж мөн нас баралт 276 болж өмнөх оны мөн үеэс амарчсан их 121 буюу 9.9%. Төрсөн хүүхэд 114.1 буюу 9.41-ээр тус буурч нас баралт 21 буюу 10.5%-аар өмнөх оноос өсжээ. Няцлахсан эндэгдэл эхний 7 сард 19 гарсан ба өмнөх оны мөн үеэс 1 гаралтаар багассан байна. 1-ээс 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл 7 гарсан ба өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 1 хүүхдээр өссөн байна. Аймгийн хэмжээнд бүртгүүлэлтэй ажилгүйчүүдийн 58.2%-ийг 15-аас 34 насны залуучууд эзэлж байгаа бөгөөд 2018 оны 7 сард 534 ажилгүй иргэн бүртгэгдсэн хөдөлмөр халамж үйлчлэлийн хэлтс бүртгэгдсэн байна. Бүртгүүлэлтэй ажилгүйчүүдийг боловсролоор нь авч үзвэл дээд боловсролтой 30%, тусгай дунд боловсролтой 2.2%, мэргэжлийн анхан шатных 13.5%, бүрэн дунд 37.5%, бүрэн бус дунд 9.4%, бага боловсролтой 2.1%. Хөдөлмөр эрхлэлтийн байгууллага шинээр бүртгүүлсэн иргэд эхний 7 сарын байдлаар 1174 болж ажлын шинэ байранд орсон иргэд эхний 7 сарын байдлаар 234 иргэн байна. Нийгмийн халамжийн сангаас энэ оны эхний 7 сард 41.1 мянган хүнд 8 тэрбум 725.9 сая төгрөгийн тэтгэмж олгосон. Өмнөх оны мөн үеэс тэтгэвэр олгосон тэтгэмжийн хэмжээ 2 тэрбум 760.5 сая буюу 1.5 дахин нэмэгдсэн байна. Эхний 7 сард бүртгэгдсэн гэмт хэргийн тоо 199 болж өнгөрсөн оны мөн үеэс 11 буюу 5.9% нэмэгдсэн. Өмнөх 4 жилийн дунджаас 6 буюу 3.2% гэмт хэрэг тус өссөн байна. Гэмт хэргийн улмаас 69 хүн гэмтэж 174 иргэн хохирсон байна. Аж үйлдвэрлэлийн чиглэлээр 115 аж ахуй нэгж мэдээнд хамрагдаж оны эхнээс 7 сард оны үнээр 7.1 тэрбум төгрөгийн нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэж 7.9 тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн. Өнгөрсөн оны мөн үеэс үйлдвэрлэлт 44.4%-аар бүтээгдэхүүний борлуулалт 50.1%-аар өссөн байна. Нийт борлуулалтын 63.3%-ийг дулаан түгэлт усан хангамж, 28.9%-ийг боловсруулах салбарын үйлдвэрлэл, 7.8%-ийг уул уурхайн олборлолт эзэлсэн байна. Төрийн хуулийг хүн зөрчиж болон харин байгалийн хуулийг хинж давж сүрч чаддаггүй гэж өгвэ. Эд өдөр үргэлжлэн орсон борооны улмаас төр зүрийн адраас болж үер тавтаж урсгал тохиолдол нийт нутгийн хэмжээнд гарсаар байна. Хамгийн сүүлд гэхэд Дорнов аймгийн айраг сум үер тавтаж гамшин хэмжээнд хүрчээ. Айлуудын хашаа байшин далдурж гэрийн тоон хүртэл үер тавтсан байна. Аймгийн онцгой байдлын хэлтсийн тус өмнө ажиллаж байна. Байгалийн гамшиг аюул хэлж ирдэггүй гэдгийг хүн бүр мэднэ. Бороо хурал цасан шуурганд хүн бэлтгэлтэй анхааралтай сонор сэрэмжтэй байх ёстой. Хангаа дэлхий хизээ хаана ямар гамшиг буулгахыг хинч тааж тааварлах аргагүй юм. Тиймээсээ энэ сарч бороо хур элбэгтэй байна. Үер усны аюулаас болгоомжл гэж байнга л мэргэжлийн байгууллагууд мэдээлсээр сануулсаар сэрэмжлүүлсээр байгаа юм а.
Сайн шөнөдийн чиглэлд явж байсан суудлын 286 дугаар галт тэрэг Дорнов аймгийн Айраг сумын нутаг Цомог өртөөний 747 дугаар километрийн 900 орчимд замаас гарч осолдсон байна. Осол арахын өмнөх шөнө усрахыг адар бороо осноос замын далан өдөрснээс 1340 гаруй зорчигч тээвэрлэж явсан галт тэрэгний зүтгүүрөнөж 4 вагон замаасаа гарч олон зорчигч бэртэж гэмтсэн ноцтой осол гарсан юм а. Хэдий байгалийн давтагдагшгүй хүчин зүйлээс болж осол гардаа гэж албаныхан арьсаа хамгаалж байгаач үүнд хариуцлага хүлээх ёстой юм. Дээрх ослын улмаас өмнөд чиглэлийн галт тэрэгний хөдөлгөөнийг түргэх хааж 560 гаруй зорчигчдыг автобусаар тээвэрлсэн байна. Харин үнсэн галтай тэрэгнүүдийг сэргээн засварлах босгох ажлыг өчигдөр шуурхаа зохион байгуулжээ. Гэхдээ энэ ослыг гарахаас өмнө урьдчилан сэргийлэх боломж байсан гэдгийг Улаанбаатар төмөр замд ажилладаг албаныхан хэлж байгаа юм а. Зүтгүүр нь 150 тонн хүнд бөгөөд түүнийг Улаанбаатар төмөр замынхан өөрсдийн өргөгч замаас гаргах гэсэн ч хүчин чадал нь хүрхгүй байсан тул орцоолны улсаас сэргээн босголтын зориулалтын цуваг авчирчээ. Ийхүү төмөр замд гарсан ностоо осол яаманд гарсан хүн амны хэрэгтэй холбогдуулан салбарын сайд Бат Эрдэнэ, дэд сайд Цог Гэрэл мөн төрийн нарийн бичгийн дарга Бат Эрдэнээр үрт ажилласаа чөлөөлөгдөх өргөдлөө өгсөн байна. Үүний дагуу өчигдөр хуралдсан засгийн газрын хуралдаанаас сайдыг нь үрт ажилласан чөлөөлжээ. Мөнгөсөн 2021 оны 8 дугаар сарын 19-нд ардын засгийн газрын төв хэвлэл сонин хэвлэг дангажжээ. 1930 оны 8 дугаар сарын 15-нд улсын прокурорын дүрмийг баталж тэр үндсэн дээр прокурорын газрыг анх байгуулж байжээ. 1942 оны 8 дугаар сарын 15-нд зүүн хил довтлсон машин унлаг бүхий дайсантай манай хэрчэд амжилттай байлдаж ухраасан байна. 1945 оны 8 дугаар сарын 18-наас 21 хооронд Хуурай замын чөлөөлөх дайны хамгийн том тулдаан буюу Жанчуугийн давааны төлөө тулдаан болсон байна. 1935-аас 1940 онд Япончууд 40 мянган хятад хүчтэй ажиллан 35 км өргөн 10 км гүн бэхлэлд байгуулж байжээ. Уг давааны төлөө тулдаанд Монгол зөвлөлтийн талаас ихээхэн хохирол амсч байж ялсан юм а. 1994 оны 8 дугаар сарын 13-ны өдөр Монгол улсын нийслэл Улаанбаатар хот дэх хандан нэгжлэн хийдийн тэргүүн Чой Жамц Дашчөөлөн хийдийн хамбанаар болон засгийн газрын төлөөлөгч нар энэтхэгт далаа ламтай уулзаж майдар бурхан залсан байна. 2005 оны 8 дугаар сарын 18-ны өдөр бүгд найрамдах хэмжээнд улсын газрын тосны Дачин тамсаг компани болон Соко компани Монголын 19-21 22 дугаар хэсгийн хайгуул хийх эрхийг худалдан авах бичигт гарын үсэг зурж байжээ. 2008 оны 8 дугаар сарын 14-ний өдөр Бээжингийн Олимпийн 100 кг жуудо бүх хэм барилдаанд Монгол улсын тамирчин Найдангийн Төвшинбаяр Казахстаны шигшээгийн тамирчныг алж алтан медаль хүртэв. Энэ нь 1964 оны Олимпиадаас хойших Монгол улсын анхны алтан медаль юм а. Монгол улсын ард түмэн энэхүү түүхт баярыг нэг шөнийн турш тэмдэглэн өгүүлж байжээ. 2008 оны 8 дугаар сарын 15-ны өдөр 25 мм гар бууны эмэгтэй төрөлд Монгол улсын буудлагын шигшээгийн тамирчин Гүндэгма 792.2 оноогоор мөнгөн медаль хүртэж байжээ. Үндэсний спортын 6 дугаар их наадам өнгөрсөн амралтын өдрүүдэд хүй 7 өдөгт боллоо. Уг наадмын үндэсний бүх хэм барилдаанд аймаг бүрээс улсын цолтооныг, аймгийн цолтооныг, сумын цолтооныг, нийтийн монголныг цолтон, цолны хангилалд тойргийн журмаар барилдлаа. Тодорхойлбол Аранга, Баяуулгын Дорнод, Сэлэнгэт, Төв, Говьалтай, Говьсүмбэр, Завхан, Өвөрханга, Булган, Хөвсгөл, Хинтээ, Орхон, Ховд, Өмнөгов, Овс, Дархан, Налаах, Сонгийн Айрхан, Чингэлтэй, Баянзүрх гэсэн 17 аймаг нийслэлийн 4 дүүргийн анхан шатны тэмцээнд оролцож шигшээд орох эрх авсан 120 бүх хүч сошлоо. Ингээд улсын цолтой бүгжүүдийн ангилалд 1-р байрт 19 даваагаар Увс аймгийн биеийн тамирын спортын газрын бүх Монгол улсын Үлэмжбаатар харсан Пүрэвийн бүрэн төгс, 2-р байрт 19 даваагаар Сэлэнг аймгийн биеийн тамирын спортын газрын бүх Монгол улсын Начин Чотонгийн Баямөнх, 3-р байрт 18 даваагаар Төв аймгийн биеийн тамирын спортын газрын бүх Монгол улсын Начин Галсан учрын Ганжад, эзэлсэн бол аймгийн цолтой бүгжүүдийн барилдаанд 1-р байрт 21 даваагаар Төв аймгийн биеийн тамирын спортын газрын бүх аймгийн хурц зарслан Эрдэнэлгийн Ууган Баяр, 2-р байрт 20 даваагаар Ховсөнбөр аймгийн биеийн тамирын спортын газрын бүх аймгийн арслан Инх төрийн Мөнхбаатар, 3-р байрт 20 даваагаар Ховд аймгийн биеийн тамирын спортын газрын бүх аймгийн шин харцаг Батөржийн Сосор баруунаар
Эзэлсэн бол сумын цолдог хөгжүүдийн барилдаанд 1-р байрт 22 даваагаар Улс аймгийн биеийн тэмээс спортын газрын бүх Наран Булгар сумын Харьяат Баттөмрийн Батбаян 2-р байрт 21 даваагаар Булган аймгийн биеийн тэмээс спортын газрын бүх Тэшиг сумын Харьяат аврагч спортороо Эрдэнэтийн онцгой байдлын ТИГ 56 дугаар ангийн бүх сумын зан цог баярын хан хөлөг 3-р байрт 19 даваагаар Хэнтэй аймгийн биеийн тэмээс спортын газрын бүх Баян удаг сумын Харьяат сумын зан Дэлэрийн Цэрэн нэмнэр эзэлсэн бол залуу бөхчүүдийн барилдаанд 1-р байрт 22 даваагаар Өврөн аймгийн биеийн тэмээс спортын газрын бүх Бүрд сумын Харьяат Мөнхбатын Батминд 2-р байрт 20 даваагаар Төв аймгийн биеийн тэмээс спортын газрын бүх Алтан буллаг сумын Харьяат Эхэн Жаргал 3-р байрт 19 даваагаар Өмнөг аймгийн биеийн тэмээс спортын газрын бүх Сэврэ сумын Харьяат Цэндэгийн Лувсан найдынаар тус шалгарсан байна. Багийн дүнгээр 3-р байрт Сэлэн аймгийн баг дамжид, дэд байрт Батуучир дасгалжуулагчтай Увс аймгийн баг дамжид, харин тэргүүн байрыг Төв аймгийн баг дамжид тус эзэлсэн байна. Дараагийн мэдээ 2018 онд Улаангом сумын 10 дугаар багт автозамын сангийн 20 сая төгрөгийн төсөв төртөгтэйгээр үерийн ус зайлуулах сувагчлал хийхэр болсон. Тэгвэл барилгын ажил ямар нэгэн зураг төсөвгүй стандартын бус хийгдэж байгаа бөгөөд цаашлаад иргэдийн тав тухтай амьдрах нөхцөлийг бүрдүүлэхгүй байгаад тус багийн нэргэд бухимдалтай байна. Сувагчлалын ажлын явцдаа тус багаас сонгогдсон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Батболд баг дээрээ ажиллах үеэрээ танилцлаа. Ард түмний татварын мөнгө тендер гэгч механизмаар дамжин хэрхэн замхардгийн дараагийн тод жишээг Улаангом сумын 10 дугаар багт баригдаж байгаа үерийн сувагчлалын ажлаас харж болох юм а. Энэ ажлын төсөв төртөх нь 20 сая төгрөг, төрийн албан хаагчийн дундаж цалин 500 мянган төгрөг гэж үзвэл нэг хүний 4 жилийн цалинтай тэнцэх хэмжээний мөнгө юм а. Ийм учраас их мөнгө гэж хэлж болно. Жилийн жилд 10 дугаар багийн энэ хэсгийн айл өрхөөд шар ус болон үерийн усанд өртөгддөг байсан учраас 2018 оны төсөвт автозамын сангаас үерийн сувагчлал барих ажилд 20 сая төгрөг суугдсан байдаг. Ажлын гүйцэтгэгчийг сонгох эрхийг аймгийн засаг даргын захирамжийн дагуу Улаангом суманд шилжүүлсэн бөгөөд Улаангом сумын засаг дарга нь орлогчоор ахлуулсан үнэлгээний хор байгуулагдаж тендер зарласан юм байна. Уг тендерт Баатар цагаан гэдэг нэртэй компани ялд байгуулснаар барилгын ажил эхэлжээ. За 2018 онд автозамын сангаас тодорхой хэмжээнд бороо усны аюулаас ард иргэдийг хамгаалахын тулд зарим багуудаар сувагчлалын асуудлууд хийхээр тодорхой хэмжээний төсөв мөнгө тавигдсан. Энэ жил 2018 оны хийгдэх сувагчлалын ажил маань 10 дугаар багийн нутагт дэвсгэрт төвчтэй нэгдсэн холбооноос доошоо эргээд 10 дугаар багийн нутагт дэвсгэрээр дамжаа цаашаа явах хэрэгтэй юм сувагчлал та. Тэгтэл өнөөдөр энэ сувагчлалын ажил маань хийгдээд эхэлж яхад нь ерөнхийд нь би энэ аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчийн хувьд 10 дугаар багийн иргэний хувьд бол би олонх хүмүүстэй хандсан юм аа. Энэ ажлыг ямар компани хийж байгаа юм бэ? Тендер зурагтай юу? Энэ асуудлаар та бүхэн ирд надад газар дээр нь танилцаач гэсэн. Яри үцтэй гэсэн тэгэл чимээг болсон. Өнөөдөр ард иргэд бүхэндж байна. Усын төсвийн 20 сая төгрөгийг өнөөдөр нэгснэ өрн тарингуй хийж шít. Өнөөдрийн цэвэр усан шугам гэж тавигдаад 10 дугаар багийг тоороод 10 жил болж байна. Цэвэр усан шугам. Цэвэр усан шугам тавихаас өмнө энэгээр ус нь үерийнх нь ус тийм ээ. Борооных нь ус нь зайлаад ард иргэд усанд автдаггүй байсан. Бүтээн байгуулалт хийж болно. 10 жил боллоо. Өнөөдөр 10 жилийн кейс нь цэвэр усан шугам ашиглаагүй байтал яг стандартын шаардлага хангаж байгаа юм уу мэдэхгүй байна. Одоо хологдох хүмүүс юм дуудсан маань ирж мэдээлэл өгөх байх. Тэр шугамны хажууталд авчирчаад хийцсэн байгаа. Одоо энэ шугам жишээлбэл засвар үйлчлэгээ хийх юм бол дахин энэ шуудуугаа авч таах юм уу? Устгаж таах юм уу? За дээр нь Ус аймгийн засварын үйл ажиллагааны мөрөнгө хөтөлбөрч тусцсан байгаа. Ус аймгийг бүх багуудыг тийм ээ цэвэр дулаан бохир усаар холууно гэсэн юм үйл ажиллагаа хийгдэнэ гэдээ одоо бид нэр зургийн ажил эхнээсээ хийгдэж явж байгаа. Тэгтэл өнөөдөр 10 дугаар баг дээр одоо дараачийн дулааны асуудал, бохир усны асуудлыг хаагур тавих юм. Тийм ээ. Өнөөдөр сая энэ иргэд бас хэлж байна шүү дээ. Суурин газарт ийм шуудуу тавьж болд юм уу гэмүү? Энэ чинь хүний аюулгүй байдал. Байгаль орчны асуудлууд бол энэ дээр яригд. Одоо энэ хугаар ингээд юурээд эхэлж байна.
утахгүй нь хогийн сав болох юм байна. Дээр нь ард иргэд одоо энэ дэр настай хүмүүс энэгээр мөлчиж гарч ирж байна. Одоо энэ сургууль эхэлнэ. Энэ сургууль эхлэхээр энэ сургуулийн хүүхдүүд бүгд энэгээр давж орно. Кол гараа хугалахаас гэсээд хүүхдийн аюулгүй байдлаас энэ дээр яригдана. 20 сая төгрөг энэ хүмүүс жижиг мөнгө байж мэт харагдаж магадгүй. Гэх мэтлэгээр цаашаа 200 2 тэрбум 20 тэрбум төгрөгийн ажлууд нь иймэрхүү байдалд яваад их юм бол энэ улс орн чи яаж хөөчих тийм ээ. Энэ асуудлаар би энэ холбогдох хүмүүсийн дуудаад одоо өнөөдөр мэдээлэл авах гал байж байна. Сарын өмнө би уг нь холбогдох хүмүүсээр нь ярьж ирж бизээч, кинэлтэн тавиач, явцсан кинэлт хийгээч, энэ талаар мэдээлэл өгөөч гэсэн. Буцаа танд буцаар холбогдъё хариу өгье гэсэн байхгүй. Энд чи одоо ингээл орж гэрлэгөө орж гарахаас эхлээл тэгэл одоо энэ чи хүүхд мөхтөч ингээл орж гарахаас эхлээл их саадтай биш хөгшин настай хүмүүс ч гэсэн орж гарахад бэрхшээлтэй. Тэгээд одоо энэ хүмүүсийн ингээл суурьсан газар одоо ийм их ил задгааш сууг шууд ухчдаг хот дотор энэ нэг л таалагдахгүй. Тэгээ энийг одоо яадаг юм энэ нүхчигээрээ байдаг юм уу яадаг юм уу буцаад булдаг гэхээр болохгүй гэж байгаа. Тэгээ энэ овгор шорон энэ чигтэл байгаад их юм ааши. Энийг л бас ойлгохгүй л байна. Энэ бид нарт бол таалагдахгүй. Энэ ер нь таалагдж байгаа хүн байгаа мó энэ хүмүүс. Гэтэ олон нийтийн суурьслын газар ийм нүхтэй сууг шууд байна гэдэг чинь бас л ослолтой шүү дээ. Тэр компани ямар компани гэдэг мэдгэж өгөхгүй байхгүй тий. Хийж байгаа хүмүүсээс нь асуухаар бид нар хийх л үүрэгтэй. За тийм бол бид нар мэдгчгүй тэгж явах заавчаал. Тэр хүмүүс нь тэгээ сайхан тайлбарлаад өөрсдөө тайлбарлаад телевизээр бид нар ингэж хийж байгаа, ийм төлөвлөгөөтэй хийж байгаа. Энийг ингэ гэж ярих л ёстой шүү дээ. Бидэнд өөрөөр хийж байгаа. Бүх юм бол илэн далангуул ярьж байвал хэн хэндэл амарлаа. Иргэдэд ч гэсэн тийм. Аялын нутаг баг байсан учраас зураг төсвөгүүгээр тендер шалгаруулсан талаар хологдох мэргэжилтэн хэлж байна. Зураг төсвөгийн учраас стандарт шаардлага ярих нь утгагүй юм. Тухайн сувагчлалын газар шорооны ажил нь хийгдсэн байдалтай байна. Хитрхи гүн ухсан учраас тэр хавийн иргэд хашаа руу ороход хүндрэлтэй нөхцөл байдал үүсэж байгаа юм а. Сувгийн гүн нь ойролцоогоор 1 м орчим байгаа юм а. Асууя. Энэ 20 сая төгрөг хийгдэж байгаа автомобиль сангаар хийгдэж байгаа энэ үйл ажиллагааг хаанаас зохион байгуулсан бэ? Хаана тендерийн зарласан бэ гэдгийг эхний ээлжийн би танаас мэдээлээ. Энэ ажил маань болохоор замын сангийн хөрөнгөөр тавигдсан ажил 20 сая төгрөгийн ажиллагаа. 2018 оны 181 дугаар тugшаалаар застрахын цус захирамжаар улаан гүнс сумд ихэн шилжүүлж өгсөн. Улаан гүнс сумаас тендерийн зарлаж хийсэн ажил байгаа. Тэгээ энэ бол зураг бол ерөнхийдөө таам зураг байгаа л да. Тэгээ яг юуныхаа хувьд бол тендерийн үнэ бага гэдэг энэ дээр яг зураг төсөв гаргах тийм төсөв байхгүй учраас нэг ерөнхийдөө тэгээ таам зургаар л хийгдсэн ажил. Тэрийг шалгаруулж байгаа тэр энэ төрийн байгууллагын тэр өдөрлгүүд одоо юу хийхээ сууж идэх вэ? Одоо би сая мэрэгжлийн хилтийг дуудсан, удаагар ирээгүй байна. Газрын харилцаа хот байгуулалтыг дуудсан ирээгүй байна. Тийм ээ. Улаан сүмийн засаг даргад уцаар ярьсан. Тендерийг миний бодлоор застараа урдчаар авахгүйсэн улаан сүмийн застараа урдчаар авахгүйсэн ажлын хэсгэл шалгаруулсан байх гэж бодож байна. Тэр хүнийг би сарын өмнө уцаар ярьсан. Буцаа холбогдсон мэрэгжлийн хүмүүсэд дагуулж очие гэсэн ирээгүй. Хариу мэддэгтэйгүй. Одоо би өнөөдөр яг сарын дараа энэ дээр яриад одоо ингээд тав ихтэй уулзаад энэ ард иргэдтэй хамтраад зогсож байна л да. Ялангуяа нэг хамгийн их мэдж байгаа хүмүүс нь тухайн байгууллагууд удирч байгаа дарга нар байт юм аа. Энд ажиллаж байгаа энэ мэргэжилтнүүд тэр хүмүүсийн шалгаруулсан, тэр хүмүүсийн зураг төсөлтөөс нь шалгаруулсан ажлыг энэ залуучууд ирж хинж шалгаж хийх ёстой байхгүй юу? Тэгэхээр би бол энэ тухайн байгууллага, тухайн сум удирж байгаа, тухайн аймаг удирж байгаа аймгийн өдрөлгуудад л би энэ асуудлыг ярина. Тийм ээ? Өнөөдөр төсөө ерөнхийлөн захирагч хэн байд? Бус аймгийн засаг дарга байд. Улаан сүмийн төсөө ерөнхийлөн захирагч хэн байд? Улаан сүмийн засаг дарга байд. Худалдан авах хөрөнгө оруулалт хөдөлгөөний бодлогоос нь тодорхой хэмжээний дээр хяналтанд авах хэрэгтэй. Газрын харилцаа хот байгуулалтаас хяналт авах хэрэгтэй. Шаардлагатай нөхцөлд бол мэрэгжлийн хяналтын газар тандаж улсын байцаагчаар тодорхой хэмжээний явцсан хяналтын хийлгээд төлөвлөгөөд болон төлөвлөгөөд тус хяналтуудыг хийлгэж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгэл өнөөдөр тийм юм юу ч хийгдээгүй. Өнөөдөр ийм нөхөөгөө ачсан хогийн сав дээр нь ард иргэд хүүхдүүдийн көл гар авдаг ийм л асуудал болцсон байна шүү дээ. Одоо энэ яш яваад тэн тулаад өгсөн байна. Энэ ус цаашаа яаж явах вэ? Миний ойлгож байгаагаар бол энэ бол 20 сая төгрөгөөр энийг нэвт цааш гаргаж дунд хороолоос цаашаа уляасныг бас доошоо энэ ус
үер ус гарах хэрэгтэй гэсэн юм ерөнхий төлөвлөгөөг бол хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хийсэн байсан. Аймгийн төсөв баталж яхад. Тэгтэл өнөөдөр ийм л байна. Энэ 10-аас бид нар анхаарал хандуулахгүй бол баг дээр нь засаж явахгүй бол болохгүй байна. Тэр холбогд галуун тушаалтанд дарга нар маань та нар гарч ирээд тийм ээ. Энэ гудамжинд гарч иж ажлыг хийгээч. Амралтаа дуусгаач гэж одоо энэ хүмүүсээс хүсье. Амралтанд дуусгаад дарга нартай би дахиж энэ олон нийтийн хэрэгслээр дамжуулт дахин энд хүрчиж энэ тухай ярилцсан. Өнөөдөр 12 цаг болоо 1 цаг хүлээлээ ирэхгүй байна. Мэргэжлийн байгууллагууд дээр нь би өөр юм өрөж тухайн байгууллагууд ирж байгаа дарга нар дээр асуудал тавь. Барилгын ажил зогссон байдалтай байсан юм. Баатар цагаан компани төлөөлөлтөд холбогдож тодруулах гэсэн боловч захирлынх нь утас нь холбогдохгүй байсан юм а. Тухайн сувагчлалын яг хажууд нь 10 жилийн өмнө хийгдсэн цэвэр усны шугам байрлаж байгаа юм. Удахгүй гэр хорооллын айл өрхүүдийг төвлөрсөн дулаанд холбох зорилт тавин ажиллаж байгаа. Цэвэр усны шугамд нэмэлт барилга байгууламжийн ажил хийн гэвэл тухайн сувагчлалыг авч байж хийгдэх хэрэг гарна. Ямар нэгэн тооцоо судалгаагүй ажил хийхээр эргээд асар их хэмжээний хохирол дагуулдгийг тод жишээг эндээс харж болно. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Батуулд сарын өмнө холбогдох төрийн байгууллагуудад хандан тухайн ажлын явцад хяналт шалгалт хийхийг хүссэн боловч өдийг хүртэл нэгж байгуулах хяналт хийгээгүй байгаа юм а. Энэ талаар иргэн сурвалжилна.